Улсын төрөлсөн олимпиадын 3-р давандаа Дархуул аймгаа төлөөлж 14 судлах туунаар 17 багш 34 сурагч оролцохор боллоо. За энэхүү олимпиадын жилбэр сурагчдын авиз чадварыг нэн илрүүлэх мэргэжлийн чиг баримж олгох багшийн хөгжлийг дэмжих зорилготойгоор ерөнхий боловсролын сургуулиудын дунд зохион байгуулагдаг уламжлалтай юм. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн улсын төрөлсөн олимпиадын 2-р давандаа Дархуул аймагт 2019 оны 3-р сарын 25-наас 4-р сарын 10-ны өдрийг дуустал амжилттай зохион байгуулагдаж дүнгээ гаргасан байна. Олимпиадын 2-р даванд 15 судлах туунаар 2900 сурагч 540 орчим багш оролцсноос 79 багш 289 сурагчийн шагналыг бэм гарагт мөн гардуул өгсөн юм а. Тэгээд Монголын түүхийн олимпиадаар болохоор одоо 1-р байна гэсэн. Амны олимпиада болоод одоо 9-р ангиас хойш билсэн. Өмнө нь бол бас 5-р ангиас хойш сонирхолтой байсан. Ер нь тэгээд олон жилийн хөтөлбөр нөгөө хичээсэн хүн заавал амжилт. Хичээсэн хүн заавал амжилт гаргадаг гэдэг. Одоо тэрний үлгэр жишээ болсон болоод хэлж байна. Нэгэн олимпиадын 2-р даванд ороод 1-р байранд орсон. Би ирээдүйд өнгөлж болох гэж өнгөлж мөрөстэй болохоор шийдсэн байгаа. Тэгээд энэ хүн одоо хичээл нь одоо миний мэрэгжилтэй илүү холбоотой. Надад илүү ойлгомжтой байдаг, сурахад илүү төгөн байдаг. Тэгээд мэдээж хэрэг одоо нэгэн тулгамж байгаа хамаг асуулын юм нийгмийн ухааны хэлцээлээр дамжуулж би ингээд төлөвшүүлж байгаа бололтой байгаа. Айл алны багш бүрдөрч тэгээд даханд 2-р удаагаа төрүүлж байгаа. Баяртай байна. Өөрөөр бэлтгэсэн шамаан бас төрүүлсэн. Тэгээд одоо олимпиадын бэлтгэлтэй гарна. Маш их баяртай байна. Одоо ерөнхийдөө дандаа англиас англи тойл ашиглах юм уу? Тэгээд дандаа нөгөө гүнзгий шатны материалууд айгүй ашигласан. Тийм. Өөрөө бэлдээд бас сурагчаараа бэлдүүлээд. Ингээд энэ жилийн 50-р олимпиадад түрүүлээд усад оролцож байгаа нь маш их баяртай байна. Эхлээд 3 жил дараа түрүүлээд усад ингээд 4-р чиглэлээр оролцож байгаа. Ер нь их хэл гэдэг бол Монгол хүний гол бахархал байхстаа. Тийм учраас Монгол хүн болгоно их хэлээр зөв сайхан ярьдаг хүчтэй. А зөв сайхан харилцаг байхстаа учраас хамгийн түрүү зайлшгүй сурахтай зүйл бол Монгол хэл юм аа. Тийм учраас хүн багцтай хүртэл их хэлээ хайрлан хамгаалж их хэлээр зөв ярьж сурцгаа гэж ингэж хэлж байна. 2017 онд манай аймгийн багш сурагчид улсын төрөлсөн олимпиадын 3-р даванаас 5 медаль авч байсан бол 2018 онд 7 медаль авч тоо чанарын амжилтаа ахиулсан амжилт үзүүлж байсан. За энэ хичээлийн жилийн улсын төрөлсөн олимпиадын 2-р даванд шалгарсан багш сурагчдыг улсын хурлын 3 гишүүн дэмжин шагналын санг бүрдүүлж улсын төрөлсөн олимпиадын 3-р даванд оролцох багш сурагчдад амжилт хүссэн юм а. За шагнал гардуулах үйл ажиллагаан дээр аймаг орнотгийн удирдлагуудаас гадна улсын хурлын гишүүд оролцсон юм а.